чуулганаар хилцэгдэх асуудлууд болоод хуралдаанаас чухам ямар үр дүн гарч болох талаар эдийн засаг улс төрийн шүүмж бичдэг хүний хувьд ярилцахаар студидээ бид нийтлэгч эдийн засагч Жаргал Сайхныг хөрөн ирүүлээд байна. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Тэгэхээр улсын хурлын намрын чуулганаар бол хамгийн түрүүнд яригдах асуудлуудын тоонд бол засгийн газрын бүтцийн асуудал, за зарим нэгэн сайдуудын халаас хэлгээний асуудал, түүнчлэн төрөөс төмөр замын талаар барих баримтлах бодлогын асуудал маш ач холбогдол өгсөн асуудлаа гэж зарим улс төрчид үзэж байна. Харин таны хувьд бол чухам улсын хурлын намрын чуулганаараа ямар асуудал дээр илүү анхаарал хандуулж, илүү ач холбогдол өгч хилэлцүүлээсэй гэж бодож байна? Тий, цаг үеийн олон асуудлууд байгаа. Эдийн засаг улс төрөөс ийм томоохон шийдвэрүүдийг хүлээж байгаа. Ялангуяа сая таны хэлсэн аж ахуйтай холбоотой, ялангуяа ганцхан төр хийдэг төмөр замын царгийн асуудал, томоохон төслүүд дээр бол мэдээж хүлээлт байгаа. Энэ удаа засгийн газар эдийн засгийн байгаа нөхцөл бол нэлээд тодорхой шийдвэрүүд гарах ёстой. Гэхдээ энэ бүхний дотроос нэлээд анхаарал татаж байгаа асуудал бол ерөнхий сайд 9 сарын 9-нд тавьсан санал байгаа шүү дээ. Би засгийн газрынхаа бүтц бүрэлд хүнд өөрчлөлт оруулах саналыг их хурлд оруулнаа гэж. Тэгээ энийг ингээд сайн хараад байхад бол нэг талаас олон хүмүүс засгийн газрын бүтцэд өөрчлөлт оруулах ямар шаардлага байгаа юм бэ? Юу өөр болох юм бэ? Хий зардал гарна штэ гэж ярьж байгаа. А нөгөө талаас за тэгвэл өөрчлөлөө гэхэд тэрийг өөрчилчихье бас хамтарсан засгийн газарч байгуулч магадгүй гэсэн тийм бас хүмүүс байгаа болтой. А ерөнхийдөө бол ингээд сайн уншаад байхад миний бодлоор бол засгийн газрыг солихгүй шалтгаан нь болохоор юм зүгээр бүрэлдэхүүнээ солихын төлөө бүтцээ өөрчлөх юм хандлага байгаа маа. Энэ одоо сүүлийн Монгол улсад 10 жил ингэ явж байгаа. Нөө дээрээ гүйдлээ олохгүй, доороо суудлаа олохгүй гэдэг шиг. Жохон байсан жагаад ажил нь болохгүй болохоор бүтцээ өөр болгодог юм. Сун тун сулхан арга яваад байгаа маа. Энийг санаа зовоож байгаа. Таны бодлоор бол одоо энэ засгийн газрын бүтцэд өөрчлөлт оруулах шаардлагатай юу? Шаардлагагүй гэж үзэж байна. Ер нь засгийн газрын бүтцэд өөрчлөлт оруулах нь бол нэг мөсөн ер нь засгийн газрын бүтцийг их хурл тогтоож өгөөд бүрэлдэхүүний ерөнхий сайд авч яадаг учиртай. А манайд нөгөө давхар дэйлээс болоод хинийн хаана юу хариуцах нь тодорхой биш болсон. Засгийн газрын гишүүдтэй хариуцлага тооцох боломж байхгүй. Их хурлын бүх гишүүдийн бараг 20% засгийн газрын гишүүн болцсон. Ийм нөхцөлд тэр суурь зарчмынхаа хідэн баг нь асуудлуудыг шийдэхгүйгээр түүний дотор нөгөө дан дэйлээ давхар дэйлийн асуудал байна тий. Түүнээс гадна ер нь энэ улс төрийн намууд төрийн эрхийг барьдаг энэ институтсүүдийн мөнгө хаанаас гардаг гэдэг нь нууц байгаа. Энийг улс төрийн намууд түүний дотор төрийн эрх барьж байгаа намууд маш нууж байгаа. Тийм учраас тэр мөнгө нь хаанаас гарч ирсэн хүмүүс гараад ирсэн. Тэгээ төсвөөр тэрийг нөхөөд байгаа болтой юм. Тийм учраас зөндөө олон юм ил тод биш яваад байна гэж. Ийм суур зарчмуудыг нэг мөр болгохгүйгээр зүгээр нэмэгдхүний байрыг солиод нийлбэрийн чанарт өөрчлөлт орохгүй шүү дээ. Тийм учраас зүгээр ийм хүмүүсийн анхаарлыг татсан нэг хүнийг нөгөө хүнээрээ сольсон зарчим хувьд өөрчлөлт гарахгүй юм болох гээд байгаа маа гэж болгоомжилж байгаа юм. За яг энгийн иргэд та биднээс жишээ нь үл хамааран засгийн газар бүтцэд өөрчлөлт оруллаа. Зарим нэгэн дарга цэрийг одоо сайд нар сэлгээнд орлоо. Инглээгээд одоо ямар өөрчлөлт гарах вэ? Ямар давуу тал байна? Ямар сөрөг үзэгдлүүд араасаа дагуулж болно гэж та харж байна? Тий, энэ бол эдийн засгийн өсөлтөнд тийм тодорхой одоо өөрчлөлт бол их нэмэлт өөрчлөлт, эерэг өөрчлөлт болохгүй байх гэж бодож байгаа юм. Яагаад гэвэл одоо хүмүүсийн толгойг баах эргүүлсэн юм бол хин ямар асуудлаа шийдэх нь мэдэгдэхгүй, баахан тамга хаяг өөр болгоно. За тэгээд хамгийн ноцтой нь энийг энэ асуудлыг задлаа тавих юм бол улс төр байгаа. Ер нь Монголын улс төр тийм хоёр хэврэгэн хоёрын тэнцвэр байгаа. Нэг нь энэ засгийн газар гарч ирэхдээ жижиг намуутай хамтраад хамтарч ажиллах тухай 2017-16 он хүртэл хамтарч ажиллах гэрээ байгуулсан. Тэр гэрээгийнхаа нөгөө тэнцвэр буюу статус код өөрчлөлт орно. Тэр гэрээгээр бол та ордог сайд болон та тийм болно гэж баах албан тушаал нэмээд тавьсан. Тэр хүмүүс үгүй. Би миний албан тушаал болж байгаа бол манай нам гарна гэсэн магадлал өндөр байх. Тэгэх юм бол засгийн газар бий болгож чадахгүй засаглалын хямралд орох боломж өндөр болчихж байгаа. Нэг хямрал. Нэг юу нь тэнцвэр нь. Нөгөө тэнцвэр нь Монгол ардчилсан намын тодорхой фракцуудын ур арайчуу бий болгосон их хэвэрхэн тэнцвэр явагдчихэ. Энийг одоо ямар нэг хэмжээгээр нь алтан хуй гэдэг хүнгээ бариад яваад байгаа байхгүй юу? Тэгээд энэ хоёр тэнцвэрийг алдчих юм бол бид нэг хэсэгтээ засаглалын хямралд орох болов уу гэж бодож байгаа. Маш удаан хилцэн засгийн газраа байгуулж чадахгүй. Тэгээд одоо хин нэг ерөнхий сайдэр тавих уу? Мөнгө байхгүй. Мөнгөний хагас нь алга болсон. Замынх нь хугацаа баахан өр тавьдсан. Тэрийг дараагийн засгийн газар төлнө. Тэгээд энийг өөр дээрээ ингээд бүх одоо хариуцлагыг хүлээгээд авах тийм одоо хүн хэм байх вэ? Ийм юм асуудлуудаар бид ингээд
баахан зохион байгуулалт улс орон даяараа үнийг сургуулийн хэдэн багшдрыг захирлуудыг тавина гэж бүтэн зунжин боо юм болоо гэж. Тэгэхээр энэ кабинетаа сольж байгаа юм чинь шал дэмий урт хугацааны юм болох болов уу гэж бодчих. Аха. Тэгэхээр 1992 оноос хойш одоо ажилласан бүх засгийн газрууд дундаас одоогийн засгийн газар буюу шинчлэлийн засгийн газар хамгийн нүсэр бүтцтэй нэ гэж үздэг тий. 16 яам, 19 сайд, 17 дээд сайд. Одоо ийм бүрэлдэхүүнтэйгээр өнөө болтол ажилласан байж тий. Гэхдээ одоо өнөөдөр ажиллаа илүү ирч хүчтэй, илүү нягтны бай, харилцагтай ажиллаж яаж одоо бид нэр бүгдээрээ ажиллахын тулд засгийн газрынхаа бүтцэд өөрчлөлт оруулъя гэж ерөнхий сайд маань хэлсэн. Тэгэхээр энэ маань одоо эргээд тэр одоо юу гэдэг нийгэмд одоо засгийн ажлыг цалгардуулсан, эдийн засгийн доройдолд хүргэсэн гэсэн хариуцлагаас бултах их чамбаа аргаа гэж зарим улс төрчүүд үзэж байна. За та ч гэсэн өнөөдрийнхөө нийтлэлтээ бас энэ талыг баримтлагчдын нэг гэдэг өөрийнхөө нийтлэлтээ бичсэн байна лээ. Хэрвээ ингэж бодож ирсэн бол 2 жилийн өмнө юу хийж ирсэн юм? Өөр 2 жил болоод бид ингээд бүтцээ нөгөө тийшээ бүр тийм хүчтэй савлаад ингээд яваад ах юм бол тэгээ одоо хэн хариуцлах вэ? Тийм хамгийн гол нь хэн хариуцлах вэ? Ямар тогтолцоогоор бид хариуцлах вэ? Ер нь бол ийм сулхан байгууллага дандаа бүтцийн өөрчлөлт хийж яадаг. Сулхан даргын дулхан арга гэж яриад байж шүү дээ. Паркинсоны хууль гэж байдаг. Нэг сулхан дарга доороо 2 сул орлогч авдаг. Яагаад гэвэл нөгөө нэг нь хүчтэй байх юм бол өөрөө нь авчих гадаа шүү дээ. Тэгээ нөгөө хоёр чинь доошоогоо ингэсэн явсаар байгаа юм байгуулга томрдөг юм а гэж 19-р зуунд Английн одоо хүний Паркинсон гэж хүний хэлсэн бас нэг тийм хууль байдгийг. Тэгэхээр тэр нөгөө суур зарчмуудын асуудал байхгүй хин хуулиа гаргах, хин хэрэгжүүлэх, хин хариуцлага тооцох юм. Ерөнхийдөө тэр нөгөө ерөнхий сайд нь л их хурлын гишүүн байгаад бусад нь байх хэрэггүй маа мэрэгжлийн хүмүүс тавья гэж одоо ерөнхийдөө чиглэл өгөөд байгаа шүү. Хэрвээ одоо ийм өөрчлөлт болоод тэгээ энэ бүх хүмүүсийг технократ тавих, тим интерл зарчмын өөрчлөлт хийхгүй болбол одоо ингээл нөгөө нэг фиадлаа нөгөө фиадлаар солиод тэгээд одоо ямар одоо зарчим байгаа тий. Тэгэхээр таны бодлоор одоо засгийн газар ямар чиг шугамар яаж ажиллавал олны итгэлийг хүлээх вэ? Яаж олон хүлэн зөвшөөрөлт өгөх вэ? Нэг тийм жишг байна уу? Тий, аль ч улсын засгийн газар өөрийнхөө намын зөвхөн нам засгийн эрхийг авдаг шүү дээ. Өөрийнхөө намын мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр очисон засгийн газар бол өөрийн чиглэлтэй, бодлоготой, дарга нь өөрөө мандал хангаж чадчих. Манайд ямар нэг аргаар одоо төр засгийн намуудын хөтөлбөрүүд нь ингээд сонгуулийн өмнө нэг, сонгуулийн дараа шал өөр. Ялангуяа одоо ингээд нөө ардчилсан нам олон жижиг намуудын нийлэл байгуулсан учраас нийлж яваад бүх зорьсон юм аа биелүүлнэ гинэ. Тэгэхээр энэ бол бас тийм ерөнхий сайдын хувьд бас хэцүү ажил биш л дээ. Яагаад гэвэл олон тийм намуудыг оруулж байгаа хийсэн учраас ер нь л бол бид энэ төр засгийн төлөвшөх ажлыг л ингээд удаашруулаад байгаа юм. Энэ төр институтийн хувьд, байгууллагын хувьд хой хүнээс нэг ерөнхий сайдаас хамаардгүйгээр юм ажилддаг юм төрийн институт байж шээ. Тийм орнуудад л хууль тогтвортой үрдчлэн хилж болох үе цаар байж байгаа. Нөгөө Монгол нэг зарчмын алдаа байгаа. Тэр юу гэдэг зэр өнөөдөр манай Монгол улсын яамдууд өөрөө зам тавиад байгаа юм шиг одоо юу гэдэг өөр аж ахуй ажил хийгээд байгаа юм шиг ойлголт төрүүлчихэж байгаа байхгүй. Тэгээ энэ ялгаа хийхгүй бид нар биш тэ хувийн хэвшил гол олсон эдийн засгийн харьцааг сонгосон улс орон шүү дээ. Тэгээ энүүгээр ингэ явахгүй аль нь хуучин социалист орон шигээ яваад байгаа. Төрийн өмчөө ихсгээд тэр одоо тэр 100 хэдэн компани одоо тэр бүм долларын алдагдалтай яваад байна шүү. Тэгээд улам төрийн компани байгуулаад яваад байгаа. Энэ бүхэн ч одоо ингэ хувийн бизнесийн итгэлийг алдуулчихж байгаа. За би танаас ерөнхийдөө бид хоёрын ярилцах хугацаа дуусаж байгаа шүүгээ найруулагч төхөө өгч байна. Тэгэхээр улсын хурлын намрын чуулган ер нь улс төр эдийн засаг тийм ээ нийгмийн талаас хэрхэн үр өгөөжтэй байна гэж та харж байна. Энэ төр нэгдүгээр үр өгөөжтэй байхаас шүү аргагүй. Намар одоо эдийн засаг ямар байгаа вүлээ. Хэд хэдэн банкны салбарт хийх янз бүрийн өөрчлөлтүүд гэж яригдаад байна. За тэгээ одоо энэ үнийн асуудал бол байна. Үнийг одоо хуучин шиг ингээд тохироод барьж болохгүй болчихлоо. Ялангуяа үр тариан дээр за бензин аль зэрэг баригдах юм. Тэгээ энэ бүхний бодоо зарчимдаа суурсан шийдвэр гаргаасаа гэж бодож байна. За сүүлийн ганцхан асуулт тань тавьчихъя гэх үү. Эдийн засгийн хувьд би танаас асуумаар байна л да 2015 оны төсвийн тухайд маш богинохан хариулт өгөхгүй юу? Их даруухан үсээ татсан, чангалсан тийм л төсөв болно. Өөр сонголт байхгүй. Тэр дотор хувийн хөвшлийн үүрэг рол их
татварууд ялангуяа нөөтийн татварыг энэ бас төдий болгож 1-2% болгохгүй бол энэ татвар чинь ингээд Монгол улсыг засаг захиргаагүй сахилга батгүй ер нь 2-3 мянган бизнесийг шорон тэхэр болгочиход байгаа шүү дээ. Тийм учраас ер нь нэмэг үрдэг албан татвар бол шат ангил байх ёсгүй. Зөв хүн болгоод 1% төлөх ёстой. Яагаад? Хүн болгонд нэмэг үрдэг шингэсэн байгаа буюу нэмэг үнэтэй шингэсэн байгаа. Энэ суур суур эдийн засгийн хаан энэ асуултанд одоо энэ засаг төр засаг хариулт өгөөч ээ. Тэгээ энэ тэгээд одоо энэ төр ялгаа засаглалынхаа ялгааг би юу бушуухан тодруулаач гэж ийм л хүлээлт байгаа. Окей. За баярлалаа. Өнөөдөр бидний урилгыг хүлээн авч хүрэлцээрсэн баярлалаа. Ажил амжилт хүсье. Баярлалаа. Эрх мөзөгчдөө оргил цаг хөтөлбөрт эдийн засагч нийтлэлч жаргал сайхан оролцлоо.